Дэлхийн албан ёсны онлайн түгээгч UBS Сигмэ. Дараагийн оролцогч бол яа харахгүй MyVoice наадмын онцгой оролцогч. Энэ бол Universe Best Songs наадмын Best of the Best-ийн дэд байрын шагналт Хонгор. За, өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэнд. Өөрчлөсөн өдрийн мэнд хүргэе. Тий. За, Хонгор шашатан дээр шүүгчдээс маш өндөр үнэлгээ авдаг. Гоё сэтгэлийн дуулалт хийдэг. Дээрээс нь их гоё гоё нуглаануудыг хийдэг л дээ. Тэр нуглаануудыг ер нь яаж сурдаг вэ? Чи ер нь ямар дуучин сонсд юм бэ? Яг анхандаа бол үндсэндээ бол Boyz II Men хамтлаг, Brian McKnight гэдэг R&B soul дуучдыг түлхүү сонсдог. Гэхдээ одоо бол яг цаг үедээ нийцсэн Ed Sheeran ч юм уу, Sam Smith, British тэр тал руугаа илүү сонсож байгаа одоогийн хувьд бол, тий. Boyz II Men-ийг сонсоод ер нь гоё нуглаануудыг хийж сурсан уу, тий? Тий. Одоо багтаа л нөгөө Mariah Carey-гийн нөгөө нэг дуунуудыг сонсоод тэгэл айгуу гоё тийм нэг дуун, тийм нуглаантай дуун дуртай болсон. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ наваа дэмжээрэй. Би маш их хичээх болно. Итгэлээ чи алдахгүй л гэж хэлээ. Төгс төгөлтөө гоо үзэсгэлэнтэй саруулга ялдан хац сайхан чамайг би бодно. Үнэхээр сонин содон тэр гоё нуглаанууд Stevie Wonder хаяа госчил байна, тэ? Зөв, тэр болгоноос чи өөртөө юм авдаг байхгүй юу? Баяр хүргэе, тэнцсэн. Өдрөө сэтгэл гарсан тэргийн саран шөнөөр мандсан өнгөт наран. Чамд бол дуу дуулах ёстой нөгөө торгон мэдрэмж байна. Баярлалаа. Фальцетаар их гоё дуулж байна. Тэгтээ чи хөгжих хэрэгтэй юм байна. Хөгжих хэрэгтэй. Дуучин болох хүсэлтэй, тийм биз? Тийм, хүсэлтэй. Амжилт хүсье дэнс. Шивсэн бороо үрээр татрах болбода чиний масан зүудэндэн. Тэгээ дандаа тэр энэ шинийг эргэлх хийлж байгаарэ гэж үзээд тэнцвэлж. Зүрх минь уйлаад байна, зүуд минь төрөөд байна. Намрын буурал бороо минь дэчи. Надтай цуг уйлахгүй чавда. Хайр минь зүхрөөд байна, сэтгэл лээд байна. Хаврын зөөлөн бороо минь дэчи. Хажуу жаахан чирэхгүй чавда. Бодгол гэж харилсан дурлалаар би яах юм бэ? Сэрэх гэж ихрийсэн сэтгэлээр би яах юм бэ? Нүгэ дүгэн хүсэн нүрэн дээр минь тогтлоо. Нугаад унагсан нүлэмсэн даа. Одоо би дарахнэ яасан хүндүр нарвэ. Ямар ч хүн хүний гэрвэ. Нарнаас шагаад байна, насалхаас үршээд байна. Догш хөгсэлих минь чи. Уурсах нөлөмсийг арчихгүй. Хөлөл гэж харилсан миний сэтгэлийг чадаагүй. Гүнтгэл гэж харагдсан дурлалаар би явж юм бэ. Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн дээр одоо би дарахнэ. Яасан хүн нүрэн нарвэ. Ямар чи хүн хүний тэнгэр вэ. Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн дээр одоо би дарахнэ. Яасан хүн нүрэн нарвэ. Ямар чи хүн хүний тэнгэр вэ. Зүрх минь нүлээ. Баярлалаа. Залуучуудын шүтэн болох тийм авиас бол чамд байна. Зүгээр одоохондоо чи сая их сайхан шудрах хэллээ. Саяны дуун дээр бол үнэхээр тэр ажиллах цагч нь арай дутуу байсан байна. Тэгээд дутуу дулмаг орхисон хэсгүүд байна. Гэхдээ ер нь бол чиний энэ хэв маяг, чиний энэ дууллын арга барил, тэгээд чиний энэ дүр төрх бол бас яг сайхан одоогийн энэ цаг хугацаатайгаа их сайхан таарсан ийм залуу юм болов уу гэж би ойлгож байгаа. Тэгээд сайн хичээгээрээ энд ажиллаарай. Баярлалаа. Таалагдлаа. Миний хувьд. Баярлалаа. За тэгэд мэд угнаас их сайхан авьяастай залуу чамд бол зөндөө олон одоо хол зам биш үү тийм ээ урлагт одоо өөрийнхөө нэрийг цууриатуулаад өөрийгөө тамгалаад би хэн бэ гэдгийг үзүүлээд өгөх чамд бол их цаг хугацаа бүх боломжууд нь өгөгдлүүд нь байна. Тэг амжилт хүсье. Ямар чи хүн хүний гэр вэ. Шагаад байна, насалхаас үршээд байна. Догш хөгсэлих минь чи урсах нөлөмсөй арчихгүй. Холол гэж харилсан миний сэтгэлийг чадаагүй. Гүнтгэл гэж харагдсан дурлалаар би явж юм бэ. Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нүд минь төрөөд байна. Намрын буурал бороо минь чи надтай цуг уйлахгүй чавда. Хайр би зүхрөөд байна, сэтгэлийн лед байна. Хаврын зөөлөн бороо минь чи хажуу жаахан чирэхгүй чавда. Гүнтгэл гэж харилсан дурлалаар би яах юм бэ. Цэврэх гэж ихрийсэн сэтгэлээр би яах юм бэ. Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унагсан нүлэмсэн дээр одоо би дарахнэ. Яасан хүн дүрэн нарвэ. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Сигмэ. Дараагийн оролцогч бол яа харахгүй MyVoice наадмын онцгой оролцогч. Энэ бол Universe Best Songs наадмын Best of the Best-ийн дэд байрын шагналт хонгор. За, өдрийн мэнд хүргэе. За, өдрийн мэнд. Өөр зүйлс өдрийн мэнд хүргэе. Тий. За, хонгор шашатан дээр шүүгчдээс маш өндөр үнэлгээ авдаг. Гоё сэтгэлийн дуулалт хийдэг. Дээрээс нь их гоё гоё нуглаануудыг хийдэг л дээ. Тэр нуглаануудыг ер нь яаж сурдаг вэ? Чи ер нь ямар дуучин сонсд юм бэ? Аа, яг анхандаа бол үндсэндээ бол Boyz II Men хамтлаг, Brian McKnight гэдэг R&B soul дуучдыг түлхүү сонсдог. Гэхдээ одоо бол яг цаг үедээ нийцсэн Ed Sheeran ч юм уу, Sam Smith, British тэр тал руугаа илүү сонсож байгаа одоогийн хувьд бол тий. Boyz II Men-ийг сонсоод ер нь гоё нуглаануудыг хийж сурсан уу, тий? Тий. Одоо багтаа л нөгөө Mariah Carey-гийн нөгөө нэг дуунуудыг сонсоод тэгэл айгуу гоё тийм нэг дуун, тийм нуглаантай дуун дуртай болсон. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ намайг дэмжээрэй. Би маш их хичээх болно. Итгэлээ чи алдахгүй л гэж байна. Төгс төгөлтөө гоо үзэсгэлэнтэй саруулах хаялдан хац сайхан чамайг би бодно. Үнэхээр сонин содон тэр гоё нуглаанууд Stevie Wonder хаяа госчил байна, тэ? Зөв, тэр болгоноос чи өөртөө юм авдаг байхгүй юу? Баяр хүргэе тэнцсэн. Өдрөө сэтгэл гарсан тэргийн саран шөнөөр мандсан өнгөт наран. Чамд бол дуу дуулах өстой нөгөө торгон мэдрэмж бай. Баярлалаа. Фальцетаар их гоё дуулж байна. Тэгтээ чи хөгжих хэрэгтэй юм байна. Хөгжих хэрэгтэй. Дуучин болох хүсэлтэй, тийм биз? Тийм, хүсэлтэй. Амжилт хүсье дэнс. Шивсэн бороо үрээр татрах болбода чиний басан зүудэндэн. Тэгээ дандаа тэр энэ шинийг эргэлх хийлж байгаарэ гэж үсээд тэнцвэлж. Зүрх минь уйлаад байна. Зүрх нугаад унасан нүлэмсэн Одоо би дарахнэ. Яасан хүн дүрэн нарвэ. Ямар чи хүн хүний тэнгэр вэ? Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн Одоо би дарахнэ. Яасан хүн дүрэн нарвэ. Ямар чи хүн хүний тэнгэр вэ? Зүрх минь уйлаад байна. Баярлалаа. Залуучуудын шүтэн болох тийм авиас бол чамд байна. Зүгээр одоохондоо чи сая их сайхан шудрах хэллээ. Саяны дуун дээр бол үнэхээр тэр ажиллах